гадаад харилцаа хамтын ажиллагааныхаа хүрээнд дөрвөн тусгай зориултын аврах галын унтраа тусгай зориултын автомашиныг бүгд найрамдах Солонгос улсаас бол авчирсан байж байгаа. Миний би өнөөдөр Шамар сумынхаа засаг дарга Сербол болон иргэд та бүгдтэй энэ машиныг хүлээлгэж өгсөн ийм ажил болж байгаад маш их баяртай байна. Ингээд албан ёсоор хүлээлгэж өгж байгаа та бүгд мань хүлээ авна уу. За За ямар ч байсан аюулгүй орчинд амьдрах болцоо нөхцөлийг мань хангаж өгсөн гишүүндээ баярлалаа. Энэ бол бас том боломж. Одоо Сэлэнгэ аймгийн юм аливаа юм бас нэг хэмжээ хязгаартай байдаг. Тэгээд энэ Шамар сум нь бас 17 сумдаа бас сонгогдож ингэж авж байгаадаа баяртай байна. Бид нэгийг бас яг зориултын дагуу яг үр бүтээлтэй иргэдийнхээ аюулгүй орчныг хамгаалахын төлөө бас ажиллах болно гэдэг юм байна. Сайхан байна. Өнөр бол гүшүүнд их баярлаа. Бараг өөрөө авсан шиг л баярлаа надад. Өнөр бол гүшүүнд Цэлэнгэ аймагт ингээд дөрвөн галын машин ингээд олж ирсэн. Дээрээс нь энэ олж ирэхээс гадна бас улаан тосхон тус тийм ээ ингээд гал гонтрах машинтай болгож өгдөг бол энэ бас том юм л дээ. Энэ том дэмжлэг л дээ. Энэ уян үйд өсө гал хамгаалалт нэмшээм бол байхгүй асагтмал байдлаас болж орон гэргүү тийм ээ улсын айл зөндөө байдаг. Энэ эрсдэл маань одоо ингээд байхгүй болж байна.